Би сангийн яам болон эрчим хүчний сайдаас хоёр зүйлийг тодруулж асууя гэж бодож байна. Ховд аймгийн Даруй сумын нутагт Көшөөтийн нүүрсний уурхаг түшиглэж баруун бүс нутгийг хангах сайжруулсан түвшний үйлдвэр байгуулах энэ асуудал 21 оны улсын төсвөд тусгагдаж энэ гүйцэтгэгчийг одоо эрчим хүчний яам шалгаруулсан тухай мэдээлэл байгаа. Тэгээд энэ төсөл арга хэмжээнд зориулж 12 тэрбум төгрөг суулгасан байсан. Гэтэл одоо энэ 22 оны төсөвтөр энэ асуудал харагдахгүй байгаа. Энийг нэг тодруулж асууя. Хоёрдугаарт нь энэ сайжруулсан түвшний үйлдвэрийн цахилгаан эрчим хүчний хангамжийг сайжруулах зорилготойр 5.5 тэрбум төгрөгийн цахилгааны өргөтгөлийн ажил зориулж эрчим хүчний яам техник эдийн засгийн үндэслэл бусад зураг төслийг хийж сангийн яамд 8 сарын 28-ны өдөр явуулсан байна лээ. Энэ одоо асуудал энд бас байхгүй байна. Энэнийг одоо яах ёстой юм бэ? Энэ Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусгагдсан. Дээр нь одоо баруун бүс нутаг түүний дотор Ховд Говьалтай аймаг бол хамгийн их утаатай, хамгийн их одоо хөрсний бохирдолтой ийм одоо аймагуудын нэг. Энэ асуудлыг ямар байдлаар ингэж төсөв хөрөнгөний бүрхэг байдлаар тавигдсан талаар нэг тодруулга авъя. Дээр нь зам тээврийн сайдаас нэг зүйлийг тодруулж асууя. Зам тээврийн одоо эх жил зураг төсөл арга хэмжээнд Мөс сумаас Мөнх хайрхан сум орох 65 км замын зураг төслийн ажлыг нутгийн зам төсөл арга хэмжээнд нэг хүрээнд шийдвэрлэх тухай хүсэлт хүргүүлсэн. Надад одоо хүртэл хариулт ирүүлэхгүй байгаа. Энэ талаар нэг тодруулга авъя гэсэн бодолтой байна.